одоо түүхийдээ бэлтгэхдээ нойт аргын үйлдвэр бол 35-37% чийгт усаар устай хойж зуурж бэлддэг. А энд бол тийм устай болохгүйгээр шууд хуурагийн метрала өөр нь одоо холдог энэ үржил шигдэр болох агуулах гэж одоо яриад байгаа. Энэ агуулах байна. Тэгээд одоо үйлдвэрээс гарч байгаа хорт хий гэж байдаг тийм хүлэмжийн хий бол одоо Европ болон Монгол улсын стандартад бол нийцсэн одоо маш бага хэмжээтэй бол одоо ийм хийг бол гаргадаг. Бидний харагдаж байгаа энэ үйлдвэр маань одоо нийтдээ бол Монцент үйлдвэрийн одоо нийт хөрөнгө оруулалт бол 260 сая төгрөг байдгийн. Энийний бол нэг хэсэг нь болж одоо зээл маягаар орж ирсэн юм аа. Хөгжлийн банкнаас бол бид нар бол 65 сая амрикт доллар буюу нийт хөрөнгө оруулалтынхаа бол 4.1 болох 25% бол хөгжлийн банкнаас бол зээлэр авсан байгаа. Бид нар бол зээл авахдаа хийсэн гэрээнийхээ дагуу гэрээнийхээ нөхцөлийг бол нэгч өдрөр бол хоцрогдуулахгүйгээр зээлийн төлөлт бол хийгдэж байгаа. Ерөнхийдөө бид бүхэн өнөөдөр үйлдвэрийн яг өөрөг тархинд одоо бид бүхэн зогсож байна. Энэ өрөөнөөс үйлдвэрийг бүтэн автоматжуулсан үйлдвэрийг бол удирдах, бутлуураас шохон чулууны бутлуураас савлах хэсгийг хөтлөх хэсгийг бол удирдан ажиллаж болно. Иймэр бол энэ үйлдвэр бол бүтэн автоматжуулсан гэдэг нь бол бид бүхэн хэлж байна. Хоёрдугаар асуулт бол одоо эргэх зуухнаас гарч байгаа халуун хийг өндөр температурын халуун хийг чулуунцрын хөргөрөөс гарах одоо агаарын солилцолтой одоо урсгалыг зохицуулснаар цахилгаан эрчим хүч үлдэрлэж түүнийг бол төв шугам руу одоо холбож өгсөн тийм давуу талтай. Ингэснээр бид нар бол нөгөө одоо төв шугамаас цөв цахилгааны шугамаас бол бага цахилгаан эрчим хүч ашиглаж хэмнэлт гаргаж байгаа мөн байгаль орчинтой ээлтэй тийм технологи нэвтрүүлж байна гэж хэлж байна. The waste gases from the kiln and preheater cooler. Яг одоо энд ачилт хийх чинь үү? Тийм яг одоогор энэ чинь ачилт хийхдээ боон тавилт тавигдж байна. Хичнээн тооныг одоо ачих уу? Энэ ер нь бол Монгол улсын төмөр замын стандарт ер нь дунджаар нэг боонд бол 60 тонн цемент бол ачдаг. За тэгэхээр өнөөдөр одоо ойролцоогоор хичнээн тооныг ачих чинь.